Үйлдээрэй гэсэн бас. Аха. Наад шууд явчихсан та нар ой. Аа за. Аа за. Шууд явж байгаа шүү дээ. За. Хүн гарчихсан байна. Би хоёр ярьсан юм. Баяр магнаа. Оо, худлаа яриад байгаа би. Үгүй. Дөлгөөний Манайх ирэх гэж. Үгүй, ямар аймар юм бэ? Үнэн үү? Үгүй, юугаар цохиод байгаа юм бэ? Үгүй, яг яах гэсэн бол? Үй чи. Оо, бүр нөгөө худлаа юм дээ. Дөлгөөн та хоёр тусдаа суугаад тусдаа гарчгаа. За биш. За, түр худлаа явчих яа. Баяр магнааха гараа. Болооч дээ. Үгүй юу. За. Үгүй, энэ чинь амьтан шиг ямар. Оо, за. Үгүй ёо ёо. Үгүй, энэ чинь мал заал хавчиж байгаа юм шиг ямар аймар юм бэ? Оо, худлаа яриад байгаа. Нохойтой. А? Гэртээ. Үгүй, тоглоод байгаа юм уу? Юу юу? Юу? Энэ үе ямар юм энэ болохоор ямар би ингэ нохой мохой ингэ зурагтаар харахад ингэ Яг байгаа юм шиг. Ямар Оо, ийм юм хийнэ гэж бодоогүй шүү хөөе. Чи ямар эвгүй юм бэ? Гэрнийхээ багийг ингэж алж байгаа юм уу та нар? Танай баг аймар муухай атаагүй баг байна те. За, маргааш хараарай бидний за. Би ийм шоу үзэхгүй. Барсан. Тэгээ очооч Баян онгорын хоёрыг шүү. Байсан байхгүй юу? Очиж миний багийг танихгүй байна тоо. Өө, ямар балай юм бэ? За. Тийм юм байна л да. Өдөр болгон нэг хүн хасагдах юм байна. Өдөрт нэг хүн хасагдаад тэрийг найруулагч нар нь хасахгүй, бид нар Бид нар өөрсдөө Бид нар өөрсдөө санал өгч хасах юм байна тий. Өөрсдөө санал өгөөд хэн нэгийг хасна. За, эндээс Ямар аймар эвгүй юм бэ? Наад чи одоо нэг тийм шоу хийсэн биш, бүр нэгэндээ эвгүй байдалд нэг Тийм. А? Арай л эвгүй биш байхаа. За, энийг тэгэхдээ би мэдээгүй. За тэгвэл За, хэн бичих юм? Бичээд бичээд нэг нэгээрээ саналаа өгчих юм уу? Эхнээс За, энийг чинь нууц байхгүй муухай шүү дээ. Нууц байхгүй юу гэж бид тийм шүү дээ. Өө, энэ дээр биччихье дөө бид нар. За, наана бичиж. Тийм, энэ дээр юу гэж би тий. Тэгэхээр энэ чинь гэхдээ нэг анх олон юу бас те нөгөө нэг Биш гараа бата маш танд үү. Багаараа бас ярилцаж тохиролцоогоо тий. Гэхдээ энийг би мэдээгүй шүү дээ. Тэгэхээр энэ чинь Баатархтай ярилт. Баатархтай ярилт энэ чинь нөгөө анх олон ерөөсөө Танд бас хэлээгүй шүү дээ. Байхгүй, энэ дотор байгаа хүмүүсээс нэг хасах юм гэж. Өнөөдрийн 10 хүнээс За, би зураг нэрийг. Аа, за. За, маа энд байна. За, маа энэ дээр ингээд 10 ширхэг бал 10 ширхэг цаастай байгаа. Юу яа? Аа, миний балыг дараа чинь орой хурал дээр хэлэх Хөө, энэ ямар Аа, миний балыг. А, энэ дээр ингээд 10 бал цаас угаасаа бэлдчихсэн юм байна. Тэгвэл хэдүүлээ зүгээр ингэчээ. Одоо өнөөдөр зүгээр биччихээ заа. Биччихээд оройны хурал шүү дээ. Оройны хурал дээр дахиад ярилцъя тэгэхгүй. Угаасаа ингээд хурал шийдэхгүй янз бүрийн хүн бичигдээд байгаа юм чи бараг хурал хийсэн. Энэ дээрээ бичихгүй юм уу? За, бичих юм уу? Нэг За, зүгээр хүний хасах хүний нэг нэг хүний нэр өгөөд явчихаач. За. Өөрийнхөө нэрийг бичиж болох юм болон болох юм уу? Өөрсдөө л мэд. Энэ над таалагдаагүй хүнээ яах юм уу? Тэр яг Одоо таалагдаагүй хүн гэхэр чи бас сонин шүү дээ. Идэвх оролцоогоо харах юм уу? Тэр бол та нарын л асуудал. Идэвх оролцоогоо бас харах юм шиг байна. За, ямар ч байсан нэг нэг нэр би авъя. Нэр авъя. Ямар ч байсан нэр авъя. Балай юм бэ. 3. Манай та айлын багаас бичиж байна. 4. За, 5. За, оноохон нэр өгч. За. Илгээд юм. 6. 7. Ма энийг балай. За, би одоо энийг хэвээ харахаас ямар аймар юм бэ гэж. Энийг харсан л Ямар муухай юм бэ чи. Яа, явуулчихгүй шүү дээ. Энэ хэвээ аймар эвгүй юм байна тий. Наач та айгүй. Сюрприз нөгөө үзэгчтэй сонин байж ингээд бүр бидний эвгүй байдалд ороо. Шууд хасах юм одоо. Одоо тэгээд одоо бид нар яасан? За, надад 10 нэр ирсэн байна. Энийг надад өгч. За, та надад очих. За, 10 нэр ирсэн байна. За, эхний нэр би намхан дээш болчихлоо. Хоёр манай байж. Зүгээр уншиж байгаа бичгийн хэлбэрээр тань шүү дээ. Дээш гарах юм бол Бата. гарсан чинь. Шууд уншаад. Эхний нэр Бата. Батаахыг санал өгсөн байх шүү. За, энийг би хэн нь ямар нэр бичсэнийг мэдэхгүй байна. Хоёр дахь нэр Хишиг Далай. Бичгийг нь харуулаад яхан бэ чи зүгээр л унш. Уншаач. Гурав дахь нэр Хишиг Далай. Йоо, та нар худлаа зэвүүн байна. Дөрөв дахь нэр Далай. Тав дахь нь бас Далай. Хишиг Далай. Барс Далай. Зургаа дахь нь Хишиг Далай. Ямар юм? Долоо дахь нь Хишиг Далай. Найм дахь нь Хишиг Далай. Аа, энэ пранк биш. Ёс дэх нь Хишиг Далай. 10 оролцогчоос нэг Бата, 9 Хишиг Далай. Нэг Бата, нэг Нэг Батаг ингэж За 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 газ ингэ дуусчихъя угаасаа. Би гэхдээ угаасаа нэр ингэсэн яа. За. Надад Орхих юм уу тий? Тийм ээ. Далай угаасаа нөгөө нэг За. Хишиг Далайг тайзыг өдрөөс За, баяртай гоё ирсэн шүү. Энэ яагаад ингэж байгаа юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Үгүй, энэ битгий худлаа пранк хийгээд байгаа чи та нар би сонссон Оо, шүү дээ. за явна. Эднийг ярьж үжиглээн чи та харъя заа юу. Би пранк гэдгийг мэдэж байгаа. За, амжилт хүсье. Жүжиглээ. Яваагүй мө гэх. Чамайг хараад байна шүү дээ. Яваагүй чи гэдэгхүү. Ямар аймар юм бэ? Төлгөөнөө яасан чи надаас хариу авч байгаа юм уу? Хэдүүлээ бүгд Далай байж. Харин тий. Сая зарим нь ингээ хуваагдах юм байна. Тийм шүү дээ та Тийм байна. Уг нь яг эхлээд Хишиг Далай гээд ингэсэн чинь наа чи царай нь аймар болсон. Хоёр дахь нь дахиад Хишиг Далай гэсэн чинь бүр сонин болоод гурав дахьаас нь шууд наа чи хандлага. Чи зүгээр шууд бүгд ингэж хараад за ингээд хамгийн олон санал авсан Хишиг Далай байлаа гэж. Би бас итгэхгүй юм байна. За, хамгийн олон санал авсан Хишиг Далай Тийм хэлсэн бол би бас жоохон итгэх байсан байхгүй юу? Харин итгэхгүй юм байна. Тэгээ хэлсэн бол би бас жоохон итгэх байсан байхгүй юу? Жоохон өөр хүн байж ирсэн аа тий. Бүгд хишиг. Чи яагаад Далай Хүүхдүүдээ санаад энэ харимаар байна гэж. А чи Бата гэж хэлсэн юм. Жоохон хичээлтэй байгаа ч. Би өөрөө гэсэн. За тэгвэл Батаах энэ бүгдээрээ Батаах ингэж бичиж бүгдээ санаад байгаа юм байна бүгдээ. Тэгээд айгу нэрийг айгу доош нь харагдаад ингээд айгу ингэж өгöd байгаа. Тэгээ одоо бид нар цөөхөн хоног байгаа шүү дээ. Гүрэн шүү дээ. Тэгэхээр гүрийж байгаа. Ерөөсөө мдээгүй те. Би мэдээгүй. А тэгж байж байгаа зүгээр ганцхан чи Би харин хамгийн олон нэр Хишиг Далай гэдэг нэр гарч ирсэн байна. Нэрийг гэж дууссан. Бүх нэрийг уншихгүйгээр Болчлоо энэ амьтнуудаар. Чиний үг гэдгээд энэ амьттай хүлээгээд байсан юм биш үү? Аймар эвгүй болчлоо. Ямар Зүгээр. Ингээд Монгол улсын гавьяат жүжигчин Сарантуяа болон дуучин Гавхуяг нарын дуулсан Чиний үгүй. Ирж байна да. Ирээгүй байх чи яагаад? Оо яа вэ? Харин чи өөрөө айхгүй юм биш үү? Айвал бас болиоч юм. Айдсын караокег Туяачин ажирахгүй давчлаа шүү. Баярлалаа. Хоёр дугаартай жүжигчин Туяа байлаа. Би энээс том могойг бас тэвэрч ирсэн юм аа. Аа, тэгээд гайхгүй байгаа юм биш үү? За. Манай Туяа чи яасан Ирак бэ Ирак. За. Даваа давчлаа. Айдсын даваа. Оо, айдсын даваа гэж юу лээ? Айдсын даваа даваа түрүүмээр орж ирлээ. Айдсын даваа. Үгүй надад дээр өт яа энэ өтөө авъя..